үзэхтэй байхгүй. Тэгж ажиллахгүй байхгүй. Та YouTube дээр байгаа YouTuber хараад үзчих. YouTube дээр тэрийг аваа хийсэн. Одоо би YouTube дээр авалч хүмүүс үзэх тий. За явж гинэ. Явж. За эхлэе. За сайн бацгаана. Өнөөдөр бид нэр ямар учиртай ингээд ярилцлага бичлэг хийж яах гэхээр 1985 онд Walter Martin гэж одоо бүр 1957 оноос хойш Минерав гэдэг үржлийн газраас эхлүүлсэн дэлхийн шилдэг үржлийн газрын эзэн Фон Арминус гэдэг одоо төрсэн ах нь бас дэлхийн мөн шилдэг үржлийн газрын эзэн дэлхийн герман хамтныхаа холбооны ерөнхийлөгч байсан ах トゥ хоёрын дүүн одоо Генесийн номонд бичигдсэн дэлхийн аврах дээр 3 ангил төрүүлсэн энэ мондөг амжилтаараа Генесийн номонд бичигдсэн Walter Martin гэдэг энэ хүний одоо 1985 онд хийгдсэн ярилцлагыг би 2009 онд бол интернетээс олоод тэгээд хуулцсан байсан надад нэг яваад байсан л да. Тэгээд мянга дүүгээр нэг орчуулуулад тэгээд бит хоёр нэг энэ дээр боловсруулад тэн дээрээс энэ бичлэгнээс 3 цаг 55 минутын бичлэг байгаа. Тэгээд эндээс ерөөхдөө хамгийн одоо шилдэг гэсэн 22 асуултыг бид нар ингээд боловсруулсан. Одоо тэр талаар ингээд та бүхэнд ярьж өгөх гээд мянга тэр сууж байна. За манай мянга бол Германы Бремен хотын Якобсын их сургуулийн оюутан. За энэ жил бол 1-р курсын оюутан байгаа. За мянга сониа чи юу байна? Сургууль соёл юу болж байна? Хизээ явах гэж байна? Өө тайвсах тэгээ байж л байна. Тэгээ одоохондоо коронавирус гэдэг талдуу чигтсан байгаа болохоор одоохондоо явж чадахгүй. Тэгээд онлайнаар хичээл авах гэсэн бол би 1 жилийн чөлөө аваад онлайнаар орохгүй. Тиймэрхүү байдалтай байна. Одоо 8 сард л явах төлөвлөгөөтэй байна. За тэгвэл хоёулаа шууд бичлэг рүү орох уу? За тэгэхээр ингээ эхний асуултыг би шууд асуугаад явчих. Чи тэгээд өөрөө орчуулсан юмнуудаа шууд монголоор тайлбарлаад тэгээ хоёулаа би тэн дээр ганц нэг одоо монгол хэлний засвар те ойр зургийн юм хоёулаа ярилцаад явчих. За эхний асуулт болохоор ийм асуулт байгаа. Нохон дээр түнх тохоо үеийн шинжилгээ гэж хийдэг. HD буюу hip dysplasia, ED буюу elbow dysplasia гэдэг хоёр төрлийн шинжилгээ хийдэг байгаа. Ойролцоогоор 1970-ад оны үед энэ шинжилгээ дэлхийн нейр шаркны одоо ертөнцид ийм шинжилгээ бол авч эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ талаар энэ тухайн үед энэ ярилцлагын үеэр энэ Америк хүн Герман одоо энэ шүүгчээс Walter Martin-аас асуусан байгаа юм л да. Яг ямар зорилттой яах ч хийдгийг нь бол би мэднэ. Гэхдээ яг ямар процедуртай явд юм бэ? Дараал нь яаж явд юм бэ? Тэр нарийн юм одоо хэлж өгөөч гэсэн асуулт байсан. За энэ дээр яг юу гэж яригдсан тэр талаар. Энэ дээр болохоор Walter Martin илүү гүнзгийрүүлсэн юугаар явсан л да. Хизээ анх энэ эрдэнэтгэний энэ програм явж эхэлсэн тийм ээ. Тэгэхээр хэлэхдээ Walter Martin хэлэхдээ болохоор X-ray одоо эрдэнэтгэний зургийн програм бол Америкийн нэгдсэн улсаас гаралтаамаа гэж хэлжсэн. Тухайн үед нэлээд дээр үйл биш 1950 60-аад оны үед ч юм уу тийм ээ 1940-аад оны ч юм уу тэр үед нэг профессор байсан гинэ Америкийн нэгдсэн улсын Герман иргэншилтэй Герман гэхдээ Америкийн иргэншилтэй тэгээд профессор Салц гэдэг хүн болохоор Калифорни мужийн их сургуульд юу хийж ирсэн бэлээ research гэдэг нь одоо юу байхгүй да судалгаа тий үйлдвэрийн судалгаа маягийн юм хийгээд хэдэн V нохонууд дээр энэ түүхний асуудал дээр энэ юу эрдэнэтгэн зураг авч үзсэн юм бэл. Тэгэхэд маш их V нохонууд түүхний асуудалтай гарч ийн гэж судалгааны хариу гараад тэгээд тэр хүн тэр үед холбооны ерөнхийлөгч SB-ийн холбооны ерөнхийлөгч байсан доктор Фонг гэдэг хүнд хандаад захиа бичижсэн юм бэлээ. За одоо нейр шаркны энэ түүхний асуудал байна. Энэ бол маш том асуудал. Бид нэр одоо энэ асуудлыг яаж шийдэх вэ? Ямар ч гэсэн ийм асуудал байгаа юм байна шүү гэж хэлэхэд доктор Фонг тэр үед бол үүсгэжсэн. Гэхдээ ямар ч тийм байх учиргүй. Ягаад гэвэл манай нейр шаркн дээр болохоор AD гэдэг тест явуулдаг. Тэр тест маань болохоор 15 км гүйлгдэг байсан. Тэр хүний одоо тэгээд хүсэлтээр 15 км байх болоод 20 км болгож ирсэн юм байлээ. Тийм. Тэгээд бас тухайн үед профессор Сакс гэх хүн одоо энэ нэг нохооны шивэсний чихэндэх шивэсний энэ програмын үнцийг тавьж исэн. Тэгээ Walter Martin өөрөө хэлэхдээ болохоор энэ шивэсний програм нь манай hip dysplasia ба hip dysplasia-гийн үндсэн суур болж өгч ирсэн юм гэж хэлж байгаа юм. За тэр хоёр зүйлийг одоо би энэ дээрээс энэ хариултан дээр тодруулж өгье. AD гэдэг
AD тест гэдэг байгаа. Тэр нь болохоор ямар очтой тест гэдэг вэ гэхээр Герман онч нохоо Германд одоо үржлийн ирэх авах стандартад болохоор 20 км дугуйтай ингээд заавал ингээд шууд нохоогоо сул ингээд хажуудаа хатлаад гүйдэг тийм тест байдаг. Энэ нь болохоор ерөөхдөө одоо энэ эрдэнэтгэн зургаар авсан түнхний энэ үе одоо сайн муу байгааг ингээд одоо онлын хувьд тэ зургийг аваад харж байгаа шүү дээ, сайн байна уу муу байна уу. Тэгэнгүүт тэрийг практик дээр яг шалгахын тулд тэр 15 км байсан юм байна л да өмнө тий. Тий 15 байсан. Тэгэхээр тэрийг ядаж 20 болгоо гэдээ 20 болгоцсон юм биш. Тэгэхээр 20 болгонгууд нохоо ингээд 10-20 км дугуугаар гүйж гаад сүүлд нь ингээд ажлын чадвар нь байна уу тэр үе доголох нь үгүй юу ингээд ерөөхдөө шууд практик дээр шалгацдаг байсан юм шиг тест байгаа. Одоо ч гэхдээ энэ тест хэвээрээ байгаа. Германд бол авагддаг. Үржлийн ирэх олохын тулд заавал ингээд тэр шалгалтыг өгсөн байх хэрэгтэй. Ер нь бол Корунгтой нохооны ингээд Корунг удмын бичгэн дээр харж байхад AD тест гэдэг байдаг л да. Тэр шалгалтыг бол зайлшгүй өгдөг. Тэгэхээр манай монголчин одоо жишээ нь яг HTED энэ шинжилгээ тест X-ray хийх юм байхгүй байгаа учраас ер нь бол энэ AD шалгалтыг дугуйтай 20 км гүйлгдэг насан турш нохоонуудыг энэ гүйлгдэг энэ шалгалтыг бас хэрэгжүүлчих юм бол тодорхой хэмжээнд бидний энэ төнх тохоо үеийн гажгийг бол мэдэх боломжтой юм байгаа юм л да. Ер нь бол энэ нэлээд асуудалтай юм бид ингээл яваад байгаа. Энийг яс шийдэхгүй бол хятадын холбооны нөгөө шүүгч ирээд яхад бид нар дээр ингэжсэн байхгүй. Хэрвээ тухайн үйлдвэр дээр ямар ч HTED-ийн шинжилгээ хийдэггүй ингээд нүдэн балаад чихэнд үли явж байгаа бол найдвартай 20-25% энэ асуудал заавал байгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ уугуул үйлдвэрч бай, нэмж яргч бай, ямар ч хамаагүй энэ бол угаасаа нохооны үйлдвэр болгонд байх хэвээр угаасаа байдаг гэж тийм судалгаа байдаг. Тэгэхээр энэ юу авах хэрэгтэй. За тэр шивэсний програм гэж хэлж байна. Өмнө нь бол шивэс байсан. Одоо бол микрочип болчиход байгаа байхгүй. Тухайн үед 1985 оны бичлэгүүд бол шивэс байсан юм шиг байна. Тийм. Тэгэхээр нохооч нь одоо өөрийнхөө удмын бичгтэйгээ холбогдох хэрэгтэй байхгүй. Нохоо удмын бичиг хоёр яаж холбогдох вэ гэхээр одоо чинь хүн бол пассвортон дээрх зургаараа тий энэ хүн яг мөн байна гэж холбогддог шүү дээ. Харин нохоо бол зургийг хүн одоо зарим хүн танихгүй ч юм уу тий алтан бичгээр яаж тэр хоёрыг найдвартай холбох вэ гэхээр микрочип өмнө нь шивэс байсан. Одоо бол боловсронгоор арьсанд орон суудаг микрочип сканераар шуулгаад гараад ирдэг ийм чиптэй болсон. Тэгэхээр энэ процедур ерөнхийдөө яаж явдаг вэ гэхээр би өөрөө Германд яг энэ шинжилгээг нохоон дээр өгчээсэн учраас мэдэж л да. Ер нь бол ямар ч үржүүлэгч хамгийн ойрын ингээд мал имлэг дээр очоод за тэгээд нохооныхоо зургийг авахулна, удмын бичгээ өгнө. Тэгэнгүүт тэр удмын бичгийн тэр эсвийн холбоор явуулаад зурагтай хамт явуулна. Гэхдээ тэр шүүгчийн одоо тэр дүнэлт эрдэнэтгэн зурган дээр одоо ямар сайн байна уу муу байна уу гэдгийг хариу гаргадаг цөөхөн хэдэн мэрэгчлэнүүд байдаг. Тэгэхээр тэр хүмүүс яг нохоо үрж хөвгүүг шийдвэр гаргадаг байхгүй. Тэгэнгүүт тэн дээр чинь нохоо хэрвээ энэ тэрний нохоо энэний нохоо гэдэг тэр удмын бичгийг өгөхгүй зөвхөн микрочипний дугаар тэгээд зураг хоёр л очно тэр шүүгч дээр одоо тэр X-ray үздэг эмчтэр гэсэн үг шүү мэрэгжлийн профессор дээр очиж жоод ерөөсөө чипний тоо тэгээд зураг хоёр тэгэнгүүт энэ тоотой нохоо юу н одоо X-ray сайн байна муу байна гэдгийг шууд хараад тэн дээр дүгнэлтийн бичээл явуулдаг тэрнээс биш одоо миний нохоо байна ч юм уу. Манай тэрний нохоо бол магадгүй мэдээж. Тий. Арын халга малгадах шууд ханч боломжтой баг. Тэгэхээр тийг бол SV бол ингэж няцааж чадж байгаа. Тэгэхээр энэ бол маш сайн програм ингээ одоо хүртэл хэрэгжиж байгаа. Тэгээ удахгүй Монголд бас хэрэгжиж эхлэх байх. За энэний тухай маш сонирхолтой юм яриа болсон. За дараагийн 2 дугаар асуулт бол удмын бичгийн талаар бас их сонирхолтой зүйл байсан. Тэрийг хоёулаа яасан. За тэр талаар чи ерөөхдөө товчхон яг надад байгаа. Тэр асууж байгаа үн нь болохоор таны дөнгөзөө хэлснээр бол SV үнэхээр юм хяналт юу өндөртөө байна тийм ээ. Тийм болгоод одоо жишээл удмын бичгээ алдвал яг яах вэ? Тийм ээ. Дахиж олгох юм болов яадаг юм болоо гэж асуусан. Тэгэхэд Валтер Мартин болохоор тийм ээ бид нар удмын бичгийг дахиж олгодог. Гэхдээ энэ маш цаг хугацаанд их шаарддаг процесс. Тэгээд юун дээр хэлэхэд бол нохооны документ бичиг баримт дээр хэлэхэд бол нохооны бичиг баримт юу ч болсон нохоотойгоо заавал хамт явж явах хэрэгтэй гэж Валтер Мартин хэлж байгаа юм. Одоо жишээлбэл одоо чи нохоогоо 2000 Deutsche Mark-аар зарлаа гэж бодъё. Тэгээд зарахтай худалдаа авалт хийж байгаа нь болохоор би $1 нөгөө. Үлдсэн мөнгөнд би 2 сарын дараа шилжүүлье гэх юм бол чи хизээч хэрвээ чи зөвшөөрөх юм бол хизээч чи нохооныхоо бичиг баримтыг өөр дээр аваад барьцаа болгож авах ямар ч боломжгүй.
Нохоо зүүн гартаа хөтлөө явж явах юм бол чи баруун гартаа бичиг баримтаа бариа явж явах ёстой гэж Walter Mitty өөрөө хэлсэн байгаа. Тий. За энэ бол бас зөв л дөө. Одоо манай чинь нохооны удам бичгийг бас дараа нь авч өгнө те. Ингэн техникэд байдаг шүү дээ. Ер нь бол нохоо удам бичгтэрээ заавал хамт байх хэрэгтэй. Ер нь гүлгэж байсан, жоохон гүлгэж байсан. Яг тэгвэл энэ альж холбоодын үйл ажиллагаа чинь гүлэг төрөлтөө бүртгүүлэл удмын бичгийг ерөөсөө захиалах хэрэгтэй байхгүй. Тэгээд гүлэг сартаач бай, 2 сартаач бай, 10 хоногтаач бай удмын бичиг нь бол гарчтэй. Тэгэл үржний газраас гарахтаа удмын бичгтэйгээ хамт байх хэрэгтэй. Тэнгууд тэр нөгөө дараа нь удмын бичгийг авч өгнө энэ төр гэдэг чинь ерөөхдөө жоохон асуудалтай. Заавал тийм бол ер нь байж болохгүй. Монголд бас тийм ажиглагтай байдаг. Тэгэхээр энэ ч гэсэн яваагаар яг энэ голдрол руу орох байх гэж байна. Хаан явсан газар бичиг баримт авч өгсөн. Тийм гэж хэлж байгаа. За 3 дугаар асуулт бол ингэсэн байгаа юм. За 3-2 гэсэн ойрын имбридинг те хийхэд бол та нохоонуудаа ямар шалгууруу тавьдаг вэ? Энэ одоо шалгуур тавихын тулд таны уураг тархин дотор те ямар процесс явагддаг вэ? Яагаад заавал энийг ингэ хийхдээ юу бодож хийдэг вэ гэсэн үг л дээ. Тийм асуулт байгаа даа. Имбридинг дээр ярихын өмнө нэг юм хэлмээр байна гэж Walter Mitty тэр бичлэгэн дээр хэлсэн л дээ. Чи нохоо үржүүлэхээс өмнө ямар нэгэн толгоондоо юу үржүүлмээр байгаа зорилгоо тодорхойлох ёстой гэж байгаа. Би миний ажил бол минерал нохоог үржүүлэх. Би хизээч ахыгаа юу хийж ийн аминос үржлэн нохоог би үржүүлэх ёсгүй. Би бол Walter Mitty минерал үржлийн газрыг үржүүлнэ гэж байгаа. За тэгээд хариултандаа буцаад хариулт руугаа ороход нэг жишээ өгсөн л дээ Walter Mitty. За нэг нохоо байлаа гэж үгүй. Кондо дээр 3 имбридинг орсон тийм ээ. Эхлээд би юу хийдэг вэ гэхээр энэ нохоо квантодоо адилхан харагдаж гинэ үгүй юу гэж өөрөөс асуудаг гэж байгаа. Тэгээд би дараа нь энэ нохоо квантогийн фенотипийг авч явна уу? Генотипийг авч явна уу? Гадаад болон дотоод мөн чанар. Тий, алийг авч явж гэдгийг би тодорхойлно. Тэгсний дараагийн үржил дээрээ би одоо жишээлбэл миний нохоо квантогийн генотипийг агуулж ийлээ гэж бодоход би эргүүлээд квантогийн фенотиптэй нохоотой нийлүүлэхэд энэ бол ямар ч асуудал үүсэж байгаа. Харин ингээд их имбридинг ингээд ороход нохоо ингээд муудаад ингээд яах юм бол би магадгүй эргүүлээд өөр үстэй шугам дунд нь оруулж ирж нэг чанарчулж болно гэж хэлж байгаа. Тэгээд ямар ч гэсэн хамгийн чухал нь гэх юм бол үржлэхээс өмнө зорилгоо тодорхойл. Яг юу үржүүлмээр байгааг энэ толгоонд байгаа юм хэлж төсөөлөө тэгчээд үржлээ хий. Ямар ч толгой бодлого үржил битгий хий гэж хэлж байгаа маа. За 4 дахь асуулт гүлгэний сонголт тий. Гүлгийг ер нь яаж жоохон бахаас сонгох вэ? Энэ дараагийн суперстар байна гэж яаж мэдэх вэ гэсэн асуулт байгаа. Тий. За энэ дээр Walter Mitty их хошигнж ирсэн л да. Үнэхээр дараагийн суперстарыг олж тогтооход гүлэг байхад харахад маш хэцүү. Үнэхээр хэцүү. Би чамд одоо нэг юу яаж өгье гэж хэлсэн л дээ. Та нарт одоо жишээ өгье. Өмнө жил би нэг найзтайгаа үржил авсан юм байна. Найз дээр тижээлэхэд өөрөө үржил нэгээд тэгээд энэ үржилд болохоор 4 нэг охин төрсэн юм байна. Тэгээд нэг охин нь болохоор үнэхээр хамгийн төрөлтийн хамгийн муу хоо байсан гэж байгаа. Ганц авах юм нь бол түүний пигмент байсан. Гэтэ яг нохоонууд нь маш үзэсгэлэнтэй. Үнэхээр охин нохоонуудаа харьцуулшгүй нохоонууд төрсөн байсан. Тэгээд нохоогоо сонгож авах үе болонгууд би найзтайгаа ирсэн гэж байгаа. За хоёулаа одоо нохоогоо зараад явах юм бэ? Хоёулаа би 2 эргүүлгийг авъя. Чи нэг нэг охиноо аваа гэд найз. Гүү. Яагаад би охин нохоо гэж авах хэвээр бэ? Энэ чи авмааргүй байна гэд Walter Mitty. За чи тэгвэл аваад байжээ. Дараа нь хоёулаа яхаа шийдье. Одоохондоо чам дээр бийжиг гэж хэлж яасан. Одоо тэр нохоо болохоор 19 сартаа Шуцанд гэдэг одоо IPO-гийн сургалт хийсэн. Германы бүх Lanz Group-ын шоугаар орж төрүүлж явж байна. Тийм болохоор энэ бол үнэхээр хэцүү зүйлээ гэж байгаа. Энэ зүйл одоо гүлэг сонголт гэдэг асуудал дээр бол би маш их алдсан. Надаас маш их мөнгө гарсан. Магадгүй би энэ алдтаг маргааш хийж магадгүй гэж хэлж байгаа. За тэгвэл 5 дугаар асуулт. За нохог хиддэх биш үү 5 дугаар асуулт нь бридинг дээр гинэ. Тийм ээ. За энэ нохог хиддэх өдөр дээр нийлүүлэх вэ? Хиддэх өдөр дээр нийлүүлэл нь хээл авах вэ гэж дандаа хүмүүс асуудаг л да. Хизээ нийлүүлэх. Манай нохооны ороо хизээ нийлүүлэх. Орчлоо хизээ нийлүүлэх үү гэл те. Энэ үед бол
Германд одоо хаашаа прогестерон гормон шинжилгээ авдаггүй байсан юм хаашаа. Авдаггүйсэн баг. Тэгэхээр 1985 оноогоор авдаггүй байсан байж тарах гэдэг. Тэгэхээр энэ дээр одоо практик гэсэн үг шүү дээ. Энд чи одоо Германы бараг 100 гаруй жил тэжээгдсэн нохооны практик ямар байдаг вэ гэж тиймэрхүү л асуулт байна л да. Энэ маш сонирхолтой асуулт байна. За энэ дээр Walter Merty хэлэхдээ болохоор үнэхээр охин нохоон дээр л хамаарна гэж байгаа. Яг тэд гэсэн өдөр бол хизэж байхгүй. Нэг жишээ өгөхөд бол би манай нэг найз 24 сар нохоо өрөөд үжлийн эрхийг аваад төрөлд тавсан гэж байгаа. Тэр нохоо гүлэг өгсөн. Гэтэ тэрнээс хойш 3 жилийн турш нийлүүлсэн боловч ямар ч гүлэг гаргаагүй. Нэг өдөр залгаад Walter Merty лөө за Mr. Walter Merty би одоо яах вэ? Манай нохоо төрөхгүй байна гэж Walter Merty чи надад нэг нохоогоо нэг үйлчлэл өгч. Би үржүүлээд үзье. Тэгээ би магадгүй яг юу болохгүй байгааг мэдэж магадгүй гэж хэлээд охин нохоо авсан байгаа юм. Тэгээд Walter Merty 5 дахь хоног дээр энэ охин нохоо ороод 5 дахь хоног дээр энэ охин нохоо бэлэн болж байгааг мэдсэн байгаа байхгүй юу? Тэгээд одоо хүртэл тэр охин нохоод Германд 7 жилийн турш үржил ажиллаж байгаа. Одоо 7 настай охин нохоо 7 нас хүртлээр 5 дахь хоног дээр нийлэхээр хэл авдаг нь батлагдсан. Тийм энэгээр сонин асуудалтай. Тийм. За тэгээд болсон уу? Хариулт нь тэгж хариулсан уу? Тий, тэгж хариулсан. Тэгээд өөр юм гэвэл за байж би хараа. 7 жил. Тий. Шүү дээ. Бас өөр гэж байгаа 5 дахь хоног байж болно. Одоо жишээлбэл энэ нохоон дээр flex phone winner гэдэг нохооны их нь бол би тэжээдэг үснэр нохоо 25 дахь хоног дээр байг нийлүүлэхээр хэл авдаг байсан гэж байгаа. Тэгээд энэ юуны нохооны орооны энэ сайкл маш үнэхээр ярихтай асуудал л та. Яг л маш их өөрчлөгдөж идэг. Тэгээд нэг герман хүн профессор юу хийсэн юм бэ? Шинжилгээ гэх юм уу одоо судалгаа хийхэд яагаад ингэж амар докторгүй байна гэхээр одоо нохооны хоолтоос их хамаарт юм байл л да. Яг бол одоо ингээд complete food гэдэг нь болохоор одоо тийм зориултын бүх юм өгдөг хооллууд чинь болохоор энэ орооны юуг тэгээд докторгүй байлгаж байгаа учраас нь болохоор энэ одоо тэр нохоон тэр хоолнд ашиглаж байгаа махуд нэм юутай махуд гэж байгаа. Германд одоо органик мах биш одоо бэлбэлтэй махуд гэдэг болохоор энэ орооны юун дээр ингэж юу байдаг юм байна гэж хэлжсэн. Тий. За наа чин бас сонирхолтой юм байна л да. Тэгээ хуурай хоол зориултын хоол одоо зөвхөн авчиркан дээр биш Монгол охоон дээр ч гэсэндээ ороо янз бүр болоод байгаа ш. Аюу ихт орж ийн өдргээл эдэг тэнгуут яг тэр нь бол цэвэр Монгол нохоо биш гэдэг юм. Аюу маргаан их дагуулдаг. Тэгэхээр бол тэр зориултын хоол бол угаасаа манай Монгол ч гэсэндээ сүүлийн үед маш их өгж байгаа шүү дээ. Бид нар ч гэсэн өгж байгаа. Тэгэхээр тэрнээс болж бас өөрчлөгддөг юм байна гэсэн тийм судалгаа бол бэлэн судалгаа байт юм биш үү? Тий. Тийм байна. За тэгэхээр нохооны ороо бол угаасаа амар хэцүү л дээ. Хизээ яг хэл авах нь тодорхой аяг хэцүү. Яг 13-аас 15 хоног дээр хэл авчихсан нохоо ч гэсэндээ дараа нь өөрчлөгчтэй байхгүй. Бас шинжилгээ аваад байгаа. Юунаас болж ийн гэж хэл та. Сонин зарим нь одоо нэг нохоо дурдж байгаа юм. Энэ нэг нохог дурдахтаа болохоор 9 сарын турш ороо нь орохгүй байжгаад ороо нь ороод тэгээд түүнийг нийлүүлсний дараа төрөөл дахиад шууд ороод ийн ордог байсан гинэ. Тэгэхээр энэ Walter Merty төрөөд гайхаад төрөө шууд орж ийн ямар сони юм бэ? Нийлүүлээд үзвэл яат юм бол гээд шууд туршилтын маргаар нийлүүлж үзэхэд 4 гүлэг гарсан 2.8 буу гарсан. Тийм болохоор энэ хоолноосоо болж байна. Энэ маш их асуудалтай байна. Энэ асуудлыг одоо хүртэл Германд шийдэж чадахгүй явж байна гэж хариулж байгаа. Тийм. Тэр яагаад тэр нохооны ороод тэгж ойрхон орж ийн гэхээр ерөөхдөө бол байгалийнхаа замаар нохоо яагаад ороо нь ордог вэ гэхээр миний бие физиолог үржил бэлэн боллоо. Яагаад гэвэл надад хангалттай миний биед шимт хичээл байна. Гөлгөө өсгөх, боожуулах, сүү бүх юм одоо хангалттай байна гэж бие организм яг бэлэн болсон үед ороо нь орж байгаа байхгүй. Ерөнхий орооны мөчлөг болвол Монголд ерөнхийдөө ажиллаад байхад яагаад нохоонууд одоо Монгол нохоо манай уугуул нохоо чинь жилдээ нэг удаа ороо нь орж ирэхээр манайх чинь ширүүн урамсгалтай хавар өвлгөө жилийн тал нь ерөөсөө маш их хүнд нөхцөлтэй. Тэгэхээр нохооны ороо тэгж жилдээ нэг орд юм аа л да. Тэнгууд хоол сайн зориултын хоол өгөөд ирэнгუთ нохооны үржих одоо юу маш хурдан бэлэн болчих ирэх гэсэн үг байхгүй. Ер нь бол яг тийм учиртай л аа л да. Хоолны талаар
Хоолны талаар энэ дэр чи ярьсан байлоо. Ярьсан дараа нь Тэгвэл дараагийн асуултан дээр тэр явах юм байна те. За нохооны ороо одоо тэгтээ бол нохооны ороо гэж нэг хэд өдөр дээр нийлхийг бол шинжилгээ аваад яадаг болсон шүү дээ. одоо үед бол тухайн үед шинжилгээ юм шиг байна. Тийм цуснд нь шинжилгээ аваад хэд өдрөл дээр нийлэх вэ гэдгийг бол ерөөдөө баг 80-90% та шот хэлчихэж байгаа. За 6 дахь асуулт. Энэ бас сонирхолтой асуулт байна. Германд 1985 оны байдлаар за тэр тухайн үеийн байдлаар ч одоо яг одоо л гэж асуусан юм байна л да. Одоо ер нь атомын одоо хамгийн том алдаа Германд ямар алдаа байна вэ? Түгээмэл алдаанууд гэж асуусан юм байна л да. Валтер Мартин дээр болохоор яг одоо Германч гэлтгүү дэлхийд даяар миний нүдэнд харагдаж байгаа түгээмэл алдаа гэх юм бол энэ урд өнцөг дал буглагны энэ асуудлууд байна. Бас жоохон юу харагдаж байгаа гэж байгаа юм. Ууцны асуудал харагдаж байгаа гэж хэлж байгаа юм. Тэгээ одоо ихэнх нохоонууд болохоор маш гоё гүйд шуулдар гэдэг чинь одоо маш гоё далтай байна. Өрн том далтай гоё далтай байна. Гэвч энэ буглаг нь хитрхи богинохон байна. Буглаг богинохон байна гэдэг чинь бол маш асуудалтай. Ягаад гэхээр нохоо 2 цагийн турш малаа хариулаад гоё чөлөөтөө бие аяа явж чадахгүй гэсэн үг. Тэгээ ер нь бол нохооны антом харахтаа бол ерөнхий хайрцагаар нарах хэрэгтэй гэж хэлж байгаа юм. Ерөнхий харах хэрэгтэй. Нохоо ч та нар ойлгоход бол одоо Герман нохоо бол морьшиг гэж байгаа юм. Хойноосоо хүчээ авсан хүчний явсаар хагаад ууц цааранд дамжаад нуруу руу ороод төвөгшөөгөө ингэж явдаг гэж хэлж байгаа юм. Хэрвээ хойд үнцэг хитрхи одоо шаант нь урт юм уу хитрхи deep angle хийдэг байх юм бол нохоо тэндээсээ гаргасан хүчээ алдна. Хитрхи муу байх юм бол хүч гарахгүй ч юм уу тийм ээ. Яг зөв градусын зөв байжээж хүч гарна. Нуруу нь бас чанга байжээж тэр гаргасан хүчээ алдахгүй дамжуулаад фронтороо ингэж явуулна. Тэгээд гой урд өнцгтөө гой юу байх юм бол хөлөөгөө урагшаа шидэж ингэж ядрахгүй байна. Бас нэг харагдж байгаа алдаа гэх юм бол энэ хөлний алдаа гинэ. Хитрхи суулч юм уу энэ биеэрхийн суух ч юм уу иймэрхүү алдаанууд харагддаг. Энэ бол их маш муу алдаа гэж байгаа. 50 жилийн өмнө германчууд юу ахта цэрэг харахтаа хамгийн түрүүнд дайны юм шүү дээ. Тий дайны үед цэрэг 30 дангадагч. Татаахт хамгийн түрүүнд хөл хардаг ус гэж байгаа. Хөл хараад муу үлдээ өгөх юм бол за миний хөө гэртээ очиод хараа. Ээж дээрээ очиод ээжгээ олог идэ гэж хэлдэг ус гэж байгаа. Хөл муу гэдэг бол маш асуудалтай. Одоо жишээлбэл муу үлдээ авах юм бол тэр чинь яваанда тохооны үеийн задлдаг гэж байгаа. Тохооны үеийн задлахаараа цаашаа далн махан сунд сулраад мах булчин хоёрын юунд зайтай болж эхэлдэг гэж байгаа. Ясмын булчин хоёрын дунд зайтай болохоор нуруу нь сулрна. Нуруу сулрахаараа хөлгөөнд нь маш том хүч алдагдуулна. Иймэрхүү том алдаанууд харагддаг гэж хэлж байгаа. Инхээр нохоо чи 2 цаг хоноо хариулаад ядрахгүй хоноо хариулж чадахгүй болно гэж байгаа. Тий. За 7 дугаар асуулт. Хоолны талаар асуусан байна. Энэ та нохоонд ямар хоол өгдөг вэ гэж шууд асуусан байна л да. Тий. Хоолн дээр болохоор Валтер Мартин зориултаа хоол өгдөг. Би зориултаа хоол өгөхдөө хөхстэй хэмжээгээр өглөөд нь өгөөд оройны хоолнд нь болохоор би мах өгдөгөө гэж хэлж байгаа. Мах өгөхдөө би махаа байнга чамдаг гэж. Энэ бол хамгийн чухал гэж байгаа. Махаа заавал чанах хэрэгтэй. Ялангуяа үхрийн толгойн мах ч юм уу өгөхдөө чанах хэрэгтэй. Ягаад гэвэл үхрийн энэ аман дотор энэ уруулны дээд талаар энэ паразитны өндгүүд байж идэм аа. Чи чанахгүй нохоондоо болох юм бол шууд паразит нохоонд чи яана. Тэгээд Германд болохоор миний анзаарснаар болохоор би Валтер Мартин хувьдаа болохоор би жилдээ 4 удаа туулгадаг гэж нохоо. 3 сар болоод энэ нохоо туулгадаг. Энэ бол хамгийн чухал нь ягаад гэвэл туулгахгүй байхаар германчууд нөө өөрсдөө их юм хитрхи хайн ханддаг гэж байна. Энэ одоо шимж хорхоо туулганы энэ паразитны тал дээр бол маш хаан гаргадаг. Энэ байж болохгүй маш нэгт байх ёстой гэж хэлж байгаа юм. Тий. За, тийм л ярьсан тий. Юу хэдэн минут болж энэ дэр нь? Мэдгүй. Яваад байна. Яа хэдэн минут ч юм аа. За, тийм ээ. Ер нь бол бид нар монтажлахгүй ингээд явж байгаа учраас яг бас хэд уртуулчул гэж бодсон. За 8 дугаар асуулт. Жижиг биетэй нохооноос жижиг биетэй нохоо гардаг гэсэн үнэн үү гэсэн асуулт байна. За энэ дээр Валтер Мартин хэлсэн л дээ. Үгүй ээ, энэ бол үнэн биш. Жижиг биетэй нохооноос том биетэй нохоо гарна. Том биетэй нохооноос жижиг биетэй гарна. Энэ бол үнэхээр мэддэг хэлэхэд хэцүү зүйл. Гэтэ яаж мэдэх вэ гэхээр генетик нь харагдаж байгаа. Эцэг эхийн хараа. Эцэг эхээс нь төрсэн гүлгүүдийг хараа. Эцэг их нь яаж өгдөг байсан бэ? Ингэжээж мэднэ. Хамгийн чухал нь бол генетик гэж хэлж байгаа. Тэгээд бас
Максимум Штефници хэлсэн үгийг бас дурдсан л да. Ир нохоог холоос хараад нэг удаа хараад илэрхийлэмжээр нь ир нохоо гэдгийг мэдэх ёстой. Хүүсийн ялгарл дээр чухал шүү. Нохоогтэй том биетэй 65 см-тэй байхаараа л ир нохоо болохгүй. 60 см-тэй ч гэсэн компакт ийм жас томтой, толгой томтой байх ёстой гэж хэлж байгаа юм. Тэгээ бас миний хувьд жижиг ястаа мөртлөө том толгойтой нохоог бол ир нохоог шилэхгүй. Бүх юм ийм unification гэж байгаа. Зохицолтой нэг байх хэвээр. Том ястаа жижиг толгойтой байх юм бол энэ болохгүй. Хэрвээ дундаж толгойтой байх юм бол дундаж ястаа байх хэвээр. Жижиг ястаа байх юм бол жижиг толгойтой байх хэвээр. Ийм байх хэвээр шүү гэж бас хэлж ийсэн. Бас энэ дээр нэг зүйл дурдсан л да. Сонирхолтой зүйл. Тэр нь юу гэхээр хизээж битгий амьдралдаа жижиг биетэй охин нохоог том биетэй охин нохоотой нийлүүлжээ. Хизээж битээ 55 см-ийн сүрэн өндөртэй нохоог 65 см-ийн өндөртэй нохоог хизээж битээ нийлүүлжээ гэж ингэж дурдсан байдаг. Тэгээд яагаад гэж байгаа юм бэ гэхээр ингэж нийлүүлсэн нохоо төрөлтөн дунд аймаар юу болчдөг нэ? Замраагүй болчдөг. Unification ямар нэг нэгдсэн юм байхгүй. Төрөлт болгоноос тийм нэг нь том, нэг нь жижиг ийм гарчдаг. Тэгээд тэр нохоог дараа нь үржил ашиглахад тэр нохооноос ямар ч үгүйлэг гарах юм блэ мэдэхгүй. Ямар ч баримжаагүй болчдөг болохоор ямар тийм нэг юм ерөнхий юм бас хамгийн сайн нь бол дундаж биетэй охин нохоог дундаж юм уу дунджаас нэг дээшээ дунджаас нэг доошоо ийм нэг дээшээ нэг доошоо гэсэн дөрвөн баримталж байгаа бол хамгийн сайн гэж хэлж байгаа юм л да. Тий. Тийм яг зөв наадах чинь би бас өмнө сонсчлаасан л да. Одоо үржил хийн гэхэр чинь ер нь анх ингэж ойлгодог байсан шүү дээ. Дандаа алдааг зөрүүлнэ гэл. Хэрвээ хойд үлэн сул бол энийг хойд үлэн чанга нохоотой нийлүүлчихнэ. Жижигхэн бол томтой нийлүүлчихнэ. Хэрвээ чихэн алдаатай бол чихэн ингээд энэ чинь ерөөд амар ерөнхий ойлголт байхгүй амар явцсан. Үржлийн маш санаагүй болох боломжтой. Маш их тийм явцсан мухардалд орох. Тийм яг зөв. Шууд мухардалд орох. Хэрвээ тэр юм байхгүй. Хэрвээ тэгвэл төгс сайн нохоо гараад ирвэл тэрийг яах юм бэ гэдэг чинь. Алдаагүй нохоо бол тэгвэл цаашаа яах юм гэдэг чинь асуулт болж байгаа. Тэгэхээр энэ үржлийн нарийн юу ч юм болохоор одоо тэр алдаануудыг засах үндсэн хувилбар нь болохоор одоо 67 см-тэй нохоо улам жижигрүүлнэ гэм гутаа бүр жижиг нохоотой биш зүгээр яг 65 та стандарт нохоотойгоо л нийлүүлэх ёстой. Тэрийг ярьж байна л да. Тэгэхээр энэ үржлийн одоо юун дээр маш их айгуу сайн судлахгүй болвол яг тийм явцсан юм айгүйх байдаг байхгүй юу? Би бас өмнө би өөрөө ч тэгж бодож байсан байх л та. Дандаа алтаагаар зөрүүлнэ. Манай нохооны одоо урдаас сул байвал урд нь хүчтэй нохоотой нийлүүл чинь хойно гайгүй юм чинь ч гэдэг юм. Ингээд нэг зүйл маань тийм энэ амархан мухардалд оруулаад ямар ч үржил хэрвээ тийм амархан байсан, ийм амархан байсан бол угаасаа хүн болгоо. Тийм үстэй. Би энэ нохоотой байж байгаа шүү дээ. Волтер Мартин ч өөрөө ерөөхдөө нийт өөрийнхөө тэр үржлийн явцдаа баг 15 6 тийм VN нохоо гаргасан гэдэг жисэн шүү дээ. Тий. Тэр нь одоо хойдлын асуултан дээр нь орно үстэй. Орно. За тэгвэл дараагийн асуулт руу орно. За гүлгэнүүдээ яаж нийгэмшүүлдэг вэ гэж асуусан байна. Тий. Энэ дээр болохоор Волтер дэлгэхтэй болохоор маш эртнээс эхлэх хэрэгтэй гэж хэлж байгаа. Гүлийг маш багаас нь эхлэх хэрэгтэй. Би болохоор агуутгаа яадаг вэ гэхээр манай нэг хүүхдүүд үйдэг. Хүүхдүүд ирж тоглох дуртай ч юм уу. Бид нэг хүүхдүүд дээр аваач гүлгүүдээ тоглуулж юм шинэ орчинд байнга дасгаж идэг. Тэгээ байнга гээд нэг торон ташаад хооллоод тэгээ бааснаа бол байгаад байгаа шинэ нохоог тархины ажиллуулж явах хэрэгтэй ингэж хөдөлж явах хэрэгтэй байв. Шинэ зүйлүүдийг мэдрүүлж явах хэрэгтэй гэж хэлж байгаа юм. Тэгээд би их юм юу газар хавж явдаг гэж хэлжээ л дээ. Public places одоо тий олон нийтийн газар би гүлгүүдээ авч явдаг. Хотоос ч орох ч юм уу тийм үү хот ороод нэг ice cream eat ингээд хоогоод аваад ингээд суух бол маш хамгийн гоё байдгаа. Тэр нь бол хамгийн сайн. Нэг жишээ өгсөн л дөө. Чи хэрвээ хүүхдийг нэг жоохон хүүхдийг 10 жил ууланд тижээгээд хөдөө тижээг бүр ингээд ямар ч хүний юу байхгүй хотод ижээг хол тижээгээд 10 жилийн дараа тэр хүүхдийг чи хотод авчираад маа гэж тавих юм бол тэр хүүхд хамгийн түрүүнд шууд машинд л мөргүүлнэ. Яг энтэй адилхан. Чи нохоондоо юу заах нь тэрийг сурна. Юу заахгүй нь тэрийг сурахгүй. Нэг зүүртсэн үг маягаар хэлсэн л дээ. Тийм болохоор маш олон юм дээр ингэж яаж явах хэрэгтэй. Тэгээ бас тэр хэлэхдээ Волтер хэлэхдээ миний хувьд бол би нохоонуудаа 12 сараас дотгошоо хизээж IPO эхлүүлдэг. IGPO эхлүүлдэг. Номцсон суурь сургалт. Тий, суурь. За би энэ талаар дараа нь ярьчих. За. Чи надад өргөжлүүлчих. Тий, нэг тэгж хэлжээ лээ. Ягаад тэр хүний хувьд бол нохоо
хүүхэд нас гэж байх хэрэгтэй гэж хэлж байгаа юм. Гэтэ энэ дээр бол их маргаантай л идэв шүү. Зарим нөгөө нэг IP-ийн хүмүүс бол бус багаас нь сурах хэрэгтэй гэдэг. Энэ бол хүний л үзэл бодол юм шиг байгаа юм л да. Тэгэхдээ тэр юу гэдэг вэ гэхээр толомор тоглолт гэж өдөөгөөл нэг тийм дараа нь юун дээр очиод ангийн инстинкттэй байлж идэг. Тэ. А бас нэг сонирхолтой юм хэлсэн юу гэхээр 3 сараас дээш гүйлгийг би хизээч нэг гэлээдэг нэг үүрэнд 2-3 нохоо хийдгүү гэж байгаа. Тэдний нэг сонирхолтой яагаад хийдэг вэ гэхээр 2-3 сар болоод тэрхүү нохоо ингээд хувийн юу үүсч эхэлдэг. Одоо нэг хүн дээр бол орон зай бөгөөд одоо энэ зан төлөвөд үүсч эхэлдэг. Хүн болгон адилгүйтэй нохоо болгон адилгүй. Тэгээд тийм юм үүсч эхэлдэг болохоор 2 юм уу 3 гүйлэг нэг гэлээдэг тийчгээ нэг нохоо нь бус нохоонуудыгаа дээрлэхэж зодож буланд хийдэг гинэ. Инхээр тэр буланд байгаа нохоонуудад тэр менталитигийн хувьд оюун санааны хувьд хөгжих боломжийг олгодог болох энэ хамгийн муу. А бас бөгөөд бас нэмж хэлэхэд би нохоогоо гаргах гад өөрний хаалган дээр очиод нохоо байг урд хүлээж байгаа ингээ баяртаа хүлээж явах хэвээр. Хэрвээ би өөрлөн клиент рүү өгөхөд нохоо тэр нохоо хуцаад тийм үү айгаад буланд очих юм бол шууд миний клиентээс зайлах хэрэгтэй. Би надад тийм муу нохоо дижих цаг байхгүй. Би муу нохоо хоолж яах юм бэ? Би завгүй хүн гэж хэлж байгаа. За наач та гоё юм тий. 3 сараас хойшоо. Тий. За зөв яг Walter Martin-ийн ярилцлаганд яг сууж байгаа юм шиг л болж юм л да. Яг үнэхээр гоё юм. За 10 дугаар асуулт. Тийм би асуултаас өмнө нэр IGP-ийн талаар нэр ярьж бодсон. За энэ IGP-гээ сая дурддаг. Энэ бас л нөгөө Network-ийн ер нь Network-ийн чинь герман онч нохоог үржүүлэхэд юу яадаг вэ? Шууд охин нохоо аваад орон оронгууд тийшээ очиод нийлүүлээ. Баян шууруу явчих. Ойрхон манай гэр чи офицер тэмчээ. Офицерд ойрхон нохоо өгнөгөөд ингээд нийлүүлчихдэг ийм үйлдвэр биш л дээ. Ер нь бол энэ Network заавал үржлий ирэх гэж олгогддог. Аль нохоо үржих ёстой вэ? Аль нохоо үржих ёсгүй вэ гэдгийг тухайн холбоон шийдэж идэг. Тэгжиж энэ үйлдвэр одоо хүртэл 100 гаруй жил маш үнцэнтэй хിവэрэ байгаа. Дэлхийн шилдэг үйлдвэрүүдийн нэг. Ер нь бол хамгийн шилдэг үйлдвэр, хамгийн олон фэнтэй ийм үйлдвэр байгаа. Тэгэхээр үржлийн ирэх гэдэг юм заавал авдаг. Тэгэхээр энэ үржлийн ирэх юм гэдэг юм авахд Германд одоо хамгийн өндөр шалгууртай Герман баггүй. Тэгэхээр эхлээд тэр одоо түнх тохоо үеийн шинжилгээг HDED X-ray авах хэрэгтэй. За дараа нь тэр нөгөө AD одоо шалгалтай түүхний одоо шууд практик дээр шалгадаг 20 км-ийн шалгалт. За ерөнхий сургалтууд гэдэг. За энэ сургалтуудын одоо албаны нохоон сургалт буюу одоо энэ заавал сурах хэвээр энэ IGP гэж байгаа юм л да. Тэгэхээр энэ сургалтын 1-р шат, 1 2 3 гэж шат байдаг. Тэгэхээр энэ 1-р шатын заавал авсан байх хэрэгтэй одоо хурцлын нохоо. Тэгэхээр энэ IGP гэж ийм учиртай үг байгаад байгаа шүү. За 10-р асуулт нь болохоор за нохооны одоо характерыг одоо яаж таньдаг, яаж ялгадаг вэ гэсэн утгатай. Энд дээр болохоор дандаа temperament гэж утсан байгаа юм л да. Ерөнхий зан төлөв гэх юм уу те. Характер буюу зан төлөв, аимхай, зоригтой, өөр ингэсэн онцлогтой ийм энийг яаж ялгаж ойлгохдаг вэ гэсэн юм асуулт байна. 10-р асуулт. Олон хүмүүс temperament одоо за зүгээр тэгэл авч. Олон хүмүүс энэ дотоод үнч нэрийг одоо зуулт энэ хазалт гэж боддог. Үгүй энэ бол тийм биш. Одоо сайн темперамент нохоо гэх юм бол тэнд байгаа нохоо шиг нэг нохоо заасан л та бичлэгэн дээр бол. Гэтэ яг өдөр нохоонд бичлэгэн дээр гараагүй. Тэгээ тэр хэлэхтэй болохоор энэ нохоо шиг тайван дүлгөн ингээд эзнийхээ хажууд хөвтөд ямар ч тоос юу ч бол хажууд нь босон тоос нь шинжгүй тийг сайн зан төлөвтэй нохоо гэж хэлнэ. Хэрвээ би одоо ингээд нохоод ингээд чи нохоогоо хөтлөөд ингээд байж хат би ингээд очиод сайн уу гэж хэлэхэд зүгээр би очиход бол хуцаж надад дайрах гэсгүй. Хэрвээ би нэг ямар нэгэн үйлдэл юм уу тэр хүн рүү орилох ч юм уу нэг ийм хөдөлгөөн гарсан тохиолдолд нохоор реакц өгөх ёстой. Тэр тохиолдолд нохоо реакц өгөх ёсгүй. Ер нь тайван дүлгөөн хоншиг байх ёстой. Яг гэрхтээ үедээ тэр яг үндсэн юмудаа гарах ёстой л гэж нэг тиймэрхүү юм хэлсэн л дээ. За тийм яг наадхан дээр ч одоо миний амар бухимдаад байдаг юм байдаг байхгүй. Монголд яг ингээд нохооны үзэсгэлэн тэмцээнд оруулаад үзэсгэлэн тэмцээний чиглэлээр ингээд явхаар энэ бол үзэсгэлэнгийн нохоо наачин бол нохоо биш те. Ерөөсөө л ингээд яахгүй. Бараг зодтолч л байвал одоо чихэн зөрөгтэй гэдэг байхгүй. Яг тэр тийм биш л дээ. Би яг хэлмээр санагдаад байдیں۔ Зодтолдог нохоо гэдэг чинь амар характертай нохоо. Яг мөнгө шүү гэсэн үг биш байхгүй. Айсандаа ч зодтолтно.
Хүн рүү дайраад идэх бас тийм амар зөрөгтэй гэж. Айсандаа ч хүн рүү дайрж болно. Бие хамгаалах инстинкт байж болно шүү дээ. Тэгэхээр зодтолтгон зөрөгтэй юм уу? Одоо хүн рүү дайрдаг зөрөгтэйг нь хэлээд байгаа юм уу те? Тэр чинь тэр чинь одоо нэгсэндээ тийм биш гэсэн үг байхгүй. Тэгээ наадах чинь тэр тайлбарлагдсан л байна л да тий. Тэгэхээр яг тэр чинь одоо Монгол хон дээр ч гэсэндээ байт юм да яг тэгж хэлдэг байхгүй. Эзэндээ дөлгөөхөн тий. Дайсан орж ширүүн цагаа гаргана гэдэг яг тэр л юм үнцэг явж байгаа юм л да. Тийм байна. За наад чинь бас их гоё байла. Темпераментыг яаж ялгах вэ тий. За 11-р асуулт. За энэ өстой гоё асуулт байгаа да. Энэ одоо бүхэл нохооны лекц, бүхэл нохооны одоо энэ сургалтууд дээр гадны хүмүүсээс асуудаг хамгийн гол асуулт байна л да. Инбридинг буюу энэ цус ойртуулалтын хувилбарыг одоо хамгийн одоо топ хувилбар хэд вэ? Хүмүүс 3 сайн уу гэл те 5 сайн юм уу? Яг инбридингийн хэд гэсэн хувилбар хамгийн топ хувилбар вэ гэсэн асуулт байгаа юм. Walter Martinez асуусан байгаа. Тийм. За энэний талаар. Walter Martinez ихтэй хамгийн шилдэг инбридингийн комбинац бол 4 биш юм аа. 5 биш юм аа. Хамгийн шилдэг нь бол 3 эсвэл 4. Гэтэ миний хувийн бодол бол миний хувийн бодол шүү гэж. Хамгийн шилдэг нь бол яахын аргагүй 2 инбридинг гэж хэлж байгаа. 2 ч зөвшөөрөхгүй тий. Гэтэ яг тухайн үед яг анх Walter Martinez үржил хийж эхэлж зөвшөөрдөг байсан. Тэгээд энэ жишээ өгч байгаа юм л та. За нэг жишээ өгөхөд бол Quantum Wonder Winner гэдэг энэ нохооны их нь бол 2 Dixie Wonder Winner гэдэг энэ төлөргөг охин нохоон дээр инбрид хийсэн комбинац байсан. Тэгээд энэний дараа гээд их Германд байгаа хөгжүүлэгчид бүгдээрээ аваад хамгийн амархан арга бол 2 инбридинг юм байна гэж бодоод нууц хөрөөр нь олчлоо гэж бодоод энийг хийж эхэлсэн гэж. Энийг хийж эхэлсэн чинь яасан бэ гэхээр Герман нохооны чанар маш муудсан. Ингэж муудсан болохоор холбооноосоо за боли 2 инбрид хийдгийг одоо ингэ болио. Хориглоод 2 3 ч юм уу 3 2 ийм их юм хийж эхлэе гэд. Тэгээд хориглож исэн юм байлээ. Тэгээд Walter Martinez хэлэхдээ 2 хийх гэж байгаа бол гасан гүлгүнийхээ цензураа маш өндөр тавь. Цензур одоо шалгууруудаа тийм ээ. Энэ шалгууруудаа маш өндөр тавь. Ягаад тэгвэл энэ бол маш ойрхон зорилт маш аюултай юм чи үйлдвэрийнхээ юунд маш хөгжилт аюултай байж байгаа болохоор цензур өндөртөө тавиа. Хэрвээ тэр төрөлтөөс бүгд муу гарах юм бүгдийн хоёрын саунд хоорч хий гэж хэлж байгаа. Тэгээ нэг жишээ өгсөн л дөө Walter Martinez. Францыг бүгдээрээ жишээ болгож авъя гэж. Франц даяараа ганц л тип байна. Энэ бол Quantum Wonder Winner-ийн тип л байгаад байна. Ер нь харж ахт. Яасан бэ гэхээр энэ Францууд одоо Quantum дээр маш их инбрид хийж байна. 2 гарсан дэлний эргүүлээд Quantum дээр нийлүүлж үзэж байгаа жишээний тийм амар замраагүй хийж. Тэгээд цензураа маш өндөр тавихгүй байгаад байгаа болохоор энэ Францд байгаа нэр жиркний характер маш муу байгаа. Би 2 сарын өмнө Франц нэг хотод шоу байхад нэг рингнээс нэг ангиллаас би 20 их нохоо шууд гаргасан гэж. Характераас зөвхөн буун дунд хийстээс болж. Тэнд байхдаа би амьдралдаа харсан хамгийн үзэгсэн дээр нохоо харсан гэж. Хамгийн үзэгсэнтэй ёо тэр бол үнэхээр perfect нохоо байсан. Quantum-ийн яг л тип улаан маш тийм хөрөн улаан өнгийн маш хөдөлгөөн сайтай нохоо. Түүний нэг дээр дуудаад 2 тойрог яваад зогсоогоод би түүн дээр ойртож илүү ойрхоноос харахыг хүсээд ойртох тэр нохоо надаас гидж очиж хандлынхаа ард нуугдсан гэж. Энийг тэгээд шууд хамгийн хойно тавиад түүн шууд хассан гэж. Ийм асуудлуудыг үүсэж байгаа болохоор энэ дээр маш их анхааралтай юм шүү. Бүх үржүүлэгч нар зүгээр өссөн үед 2 хийгээд болохгүй. Гэтэ миний бодлого 2 хамгийн гоё гэж хэлж байна. За бас сонирхолтой. За тэр нөө буун дунд тест гэдэг бас ярьлаа шүү дээ. За энэ бас ямар учиртай бас халтхан тайлбарлаж байна. За буун дунд тест гэдэг нь болохоор 12 сараас дээш тэмцээнд орж байгаа бүх ирэм нохоонууд дээр ойролцоогоор 3 м те тиймэрхүү зайнаас бэлтгэн буу маш хүчтэй яг буу шиг дуурдаг тийм буу дуурал хажууд нь бууддаг. Тэгээд тэрнээс айхасгүй, цочихсгүй, тэрлүү бүр хитрхи дайрж агрессив байдал үзүүлэх ёсгүй. Тийм тест маягийн одоо характерын тест маягийн байдیں۔ Бүх одоо монголчууд тэрийг авдаг л та. Тэр бол мэдрэлийн шаргаж хэлсэн. Тийм яг зөв. Ер нь бол буун дууны дуучин болохоор маш өндөр үйлдэлээр дээд одоо өндөр давтамжаар тийш дуурдаг гэсэн л яг шууд мэдрэлт нөлөөж хэрвээ аимхаа нохоо бол яг тэр дуунаас шууд айдаг. Гэхдээ ер нь бол нэр ширк буун дуунаас айсан тэмцээнээс хасгаж байгаа нохоо ер нь бол цөөхөн одоо ч цөөхөн л дээ. Нэг
маш олон баг 200 300 нохотой рингэн дээрээс чинь өсрэл 1 2 л хасагтай байхгүй. Тэгж харагч идэв. Тэгэхээр бол харцангуй тэр тестийг бол нэмж ширхт авдаг. За 12 дугаар асуулт. За 2-оос 3 сартай юм жижиг гүлгийг хараад ер нь юуг нь харах вэ тий? Жижиг гүлэг хараад ер нь юуг нь илүү хардаг, онцгой хардаг вэ гэсэн асуулт байна. Энэ дэр Walter Merty хэлэхдээ маш хэцүүлдэг гэж. Гүлэг гэдэг бол өөрөө ер нь хэцүү зүйл, маш эмзэг хэцүү зүйл, маш өөрчлөгчдөг. Ер нь тодорхой харж болох хэдийн байдаг гинэ. Тэр нь юу гэхээр өнгөний харилж мэдээж харж пигментийг харж болно. Тодорхой пигментүүдийг харж болно. Хэрвээ 90 нохой байх юм бол тэр туханд нь өвчлөөс байдаг гинэ. 90 нохойны тухан дээр ингээ гүлэг байхдаа өвчлөөс үүсээд байгаа нь хичнээн өвчлөөсөө төдий чинээ ийм толгойтой ийм болно гэсэн нэг тийм практик юу вэ? Тэр хүний зөвхөн олж анзаарсан юм. Тийм юм байдаг. Тэрийг харж болно. Мөн нохооны фронтыг харж болно. Арт төлөв биш фронтыг харж болно. Тий, урд төлөв тэгшгэн байна уу? Тохоогоор задарч гин үү? Хойд төлөв яваагаараа хойд төлөвийг хараад нэг чухал юм байхгүй гэж хэлж байгаа. Тэгээд за 12 дугаар асуулт шүү. Тий. За энд явж тий. Бас ууцал хийдэж мэддэхгүй. Ууцал хамгийн дөрөнд урууш дуусдаг. Хамгийн сүүлд урууш дуусдаг. Ястай бүтц болохоор тэрийг бол хараач ширэггүй. Тэгээ мэдээж хар нүдтэй байна уу? Пигмент нэр байна. Хар нүдний өнгийг харж болно. Шүднийхэн зуултыг харж болно. Тэгээд жоохон хөдөлгөөн харагддаг гэж хэлж байгаа. Гэтэ хамгийн гүлгийг хараад хэлэх хамгийн сайн үе бол 6 сартай гүлийг тэгж харж илж болно гэж хэлж байгаа. Гэтэ 6 сараас хойш 3 сарын турш тэр нохоо хараач ирэхгүй гэж хэлж байгаа. 9 сар хүртэл. Нэг жишээ өгсөн л дөө. Манай авгаа нэг нохоог би манай үржлийн газар нэг 7-8 сартай нохоо байсан гэж. Манай аваа бүдэр болго надад хилээл хэсэж наадгаа зарлаа. Наа чин муу байна. Моалтер наадгаа зараа болио гэж. Зөндөө хэлэхэд нь Walter Merty сонсохгүй, тоохгүй байж байгаа. Одоо тэр нохоо дэлхийн аврах дээр Weissigern гэж хэлсэн л та. Weissigern гэдэг нь SG2 болсон. Дэд аврах болсон нохоо шүү. Тийм болохоор нохоог бол энэ дээр бол яг мэдэгдэхгүй гэж хэлж байгаа. Амар хувирдаг л да тий. Тий, хувирдгийн талаар хэлжлээ. 13 дугаар асуулт. Дэлхийн аврагт охин нохоо бэлтгэхдээ яаж бэлдэг вэ нэ? Бэлтгэлийн талаар юм бах та. Дэлхийн аврагт нохоо бэлтгэхдээ охин нохоо бэлтгэхдээ энэ нэг охин нохоо гэдэг чинь яг ороо мороо төрөх учраас тэмцээнд оруулахын өмнө энэ үржил ороог яг хэрхэн зохицуулдаг вэ гэсэн утгатай асуулт юм шиг байна. Тийм байна. За 13 дугаар асуултан дээр. За үнэхээр би элегант нохоо харах ч юм уу тийм нохоог шоугаар явуулъя гэж бодвол ямар ч гэсэн тэр тухайн үед 20 сар хүрээд үржлийг авдаг байсан юм шиг охин нохоо 90 нохоо 24 үрдэг. Тэгээд 20 сар өгөхөөр би хамгийн ихний нийлээ үржлийн эрхийг явуулсан аваад хамгийн ихний нийл ороог нь үржүүлээд төрүүлдэг. Тэгээд тэрнээс цаашаа шоунд явуулдаг гэж байна. Шоунд явуулаад тэгээд байр эзлүүлчихэд тэгээд дараа нь би шууд шоу карьерийн стоп хийгээд нохоо үржлийн газар дээр чойжлаад тэлжигээд үржлийн идгээ гэж хэлжсэн л да. Тэгээд бас нэг юм дээр гоё юм сонирхолтой хэлсэн гэвэл энэ дээр Германд охин нохоог жилд 2 үржүүлэх ямар ч асуудалгүй гэж ярьж байгаа юм л да. Зарим хүмүүс нэг үржүүлж нэг өнжөө энэ тэрэг жилдэг. Ягаад гэвэл одоо үед маш сайн хоолууд гарч ирж байна. Одоо complete food гэдэг нь одоо хуурай хоолууд байна. Зориултын сайн хоолууд байна. Махаар сайн болж байна. Тийм болохоор маш сайн бид нэр өөрсдөө дижиж байгаа бол охин нохоо жилд 2 төрөд ямар ч асуудалгүй глюкозээс алга маш сайн дижигээ маш сайн охинуудаа бид нэр өөрсдөө арчилдаг болохоор охин нохоо 2 төрөд ямар ч асуудалгүй гэж хэлжсэн л да. Тийм. Тэгээ бас нэг сонирхолтой зүйл гэх юм бол нэг юм би практикээр мэдэж авлаа гинэ. Охин нохоо хамгийн их залуу байхдаа их гүлэг гаргаад хөшөрч ирэхээр гүлгэнэр нь цөөрд юм байна. Залуу байхдаа юм чанартай гүлгэрээ сүүл рүүгээ ингээд юу н тоон цөөрд юм байна гэж би өөртөө тэгж батсан гэж байгаа. Эхлээд одоо эхний дөрвөлтөн дээр тэр нохоо маань 19 гүлэг гаргаж байгаа. Сүүл рүү 3 4-ч болд юм уу тийм ээ. Ингэдэм байдаг юм байна гэж хэлжсэн. Тэгээ нэг жишээ өгчээсэн л доо. Би нэг Юлефом энд яаж унших юм бол тоо тэгээд за наа чи юулээ гэх юм байна. Тий, юулээ гэдэг охин нохоо би яаж ийсэн гэж байгаа.
Тэгээд үржүүлсэн биш түрээсэлсэн. Энэ охин нохоо маань эхний 2 төрөлтөн дээр 21 нохоо өгсөн гэж байгаа. Би түүний түрээслээд кондом өнөрөөртэйгээ нийлүүлээд 9 гөлөг авсан гэж байгаа. Тэгээ маш гоё төрөлт болсон. Бүх эсвэл конгоёг хийсэн бүх нэг нь IPO-гийн сургалттай ийм гоё сайн төрөлт болсон. Тэгээ дараа нь хэдэн сарын дараа тэр эзэн над руу дахиж хандсан л да. Та энэ нохог авах уу? Би 5,000 дойч маркаар цань зарнаа. Гэхэд би түүнээс асуусан гэж байна. Энэ амьдралдаа хэдэн гөлөг өгсөн бэ? Төрөлт хэдэн гөлөг өгсөн бэ? Тэр хүн 30 хэдэн гөлөг өгсөн гэж хэлсэн гэж. Тэгэхээр би авахгүй гэсэн. Миний анзаарснаар болохоор охин нохоо 50-аас дээш хизээж гаргадаг юм байна. Бүх насан турш. Бүх насан турштай. Ямар ч охин нохоо 50-аас дээш гаргадаг юм байна. Тэгээд охин нохоо энэ үйлдвэрийг бодоо олдгоо 90 нохол бодоо олддог. Ягаад гэвэл 90 нохоо гэхдээ 5 нийлхэн дээр л 50 гөлөг өгчдөг болохоор нэг тиймэрхүү юм илж ийсэн. Тэ. Үйлдвэрийн одоо цөмд бол охин нохоо биш 90 нохоо л хүчтэй нөлөө үзүүлж чаднаа. Тэ. Би энэ 50 гөлөг гэдэг дээр бас ерөөхдөө өөрөө бодоод байсан ч гэсэн ерөөхдөө ойролцоо юм шиг санагцсан л та. Гэхдээ 50-аас дээш гарсан тохиолдолд Монголд бол нэг байсан юм байл. Нэг ч юм мэдэхгүй ямар ч би нөгөө Наоми фон Рапигар гэдэг нохоо Монголд байдаг ш. Тэрний эзэн нөгөө Баярахаас суусан байхгүй. Тэр чинь бас амар олон гөлөг гаргадаг штэ. Бараг нэг төрөлтөн дээр л 12 3 дандаа тэгж гардаг байхгүй. 9 гөлөг. Тэгээд би ер нь тэр нохоол ер нь хамгийн олон гөлөг гаргасан байх гэдэг асуусан. Сүүл рүү гөлөг нь бол харьцангуй цөөрсөн юм шиг байлаа. Гэхдээ яаж 50-аас бол давцсан байсан. 55 6 болцсон байсан байхгүй. Тэг санагдаад байна. Тэгээд ямар ч энэ бичлэгийн доор хин Баярах хэд гарсан юм бичиж үз. Та биччихээрэй. Тэгээд энэ бас их сонирхолтой баримт байна. Тэгээд ер нь бол бүх насан турштай за 50 ч бай 60 ч бай мэдээж 100 гөлөг бол яагаад гаргахгүй юм байна тийм ээ. Тэгэхээр 90 нохоо ч тэгэн штэ. Жилдээ баг 90 нийлэл хийж байгаа юм чи. Нэг нохоо 5 гөлөг гаргах чинь жилийн дотор 450 болчих боломжтой байна. Тэгээ 90 нохоо энэ үйлдвэрийг илүү баллахад хувь нэмэр болгоо гэж хэлчихсэн юм аа. За 14 дугаар асуулт. Таны бодлоор хамгийн шилдэг 90 нохоо юу вэ? Хэн бэ л гэж асууж байна. 85 онд одоо хэн байсан бол доо? 85 онд гэж асууж яхад Walter Merty энэ хэлэхэд хэцүү байна. Ер нь бол миний хувьд бол тийм сайн 90 нохоо хэзээч нийцдэг юм аа гэж хэлжсэн. Гэтэ хамгийн төгснө нь гэх юм бол 1958 оны сэгэр Condor from Hohenstein гэдэг нохоо байсан гэж байгаа. Ягаад энэ нохоо өөртөө таалагдсан гэхээр энэ нохоо энэ үйлдвэртээ маш их сайн инфлюенс өгч ирсэн. Маш их сайнаар нөлөөлсөн нохоо байж чадсан. Хамгийн бас дахиад нэг нохоо хэлэх юм бол Arno from House Griesen гэдэг нохоо байсан гэж байна. Энэ нохоо маш гоё нохоо байсан. Маш сайнаар л нөлөөлөл үзүүлж ирсэн. Гэтэ ер нь одоо үед бол надад бол нэг тийм таалагдах нохоо ер нь байхгүй байна. Их цензур өндөртэй хүндээс юм шиг байна да. Надад ч гэсэн. За төгөөмөл алдаа. За 15 дугаараас бол үржүүлэгчдийн хамгийн том төгөөмөл алдаа ямар алдаа байдаг вэ? Үржүүлэгчдийн гаргадаг алдаа. Хамгийн том алдаа ямар алдаа байна вэ гэж. Үржүүлэгчдийн хамгийн их том хийдэг алдаа бол миний хувьд бол одоо өөрсдийнхөө охин нохоонуудыг өөрсдөө 90 нохоонуудтай нийлүүлдэг хүмүүсээ гэж хэлжсэн л да. Би та нарт амлая гэж байгаа. Би та нарт амлая. Чи энэ ажлаа 5 жил хий гэж байгаа. 5 жил хий. Би та нарт амлая. Чиний нохооны чиний каналийн юу бол нэр хүнд ба quality гэж байгаа. Чанар бол маш доош юмнаа. Ягаад гэвэл өөрийнхөө нохоодод нийлүүлэх гэхээр ямар ч төсөлбөл байхгүй болно. Тэгээд заримдаа ч гэсэн чи хашаан дээр гараад толгоогоо өндөлгөөд ингэж харж явах ёстой шүү гэж зүгээрл хэлсэн л дээ. Тэгээд хамгийн том алдаа бол энэ байдаг. Бити canal blind бэ. Үржлийн газар дээр бити сохор бити бэ гэж хэлж байгаа юм л да. Нэг үржлийн газрыг бити ингэж сохор вэ. Заримдаа ч гэсэн өөр хүмүүс өөр хойно хот хүмүүс байдаг шүү гэж хэлсэн л дээ. За 16 дугаар асуулт. За жоохон завсарлах уу? Тэгвэл жоохон амрах уу? Нэг буугаад чадах уу? Браамаар суугаадсан чи андарчлаа төр зогсооч. Тэр мөрөнд ч гэсэн оруулж идэх үү? Хаан. Охинстхан. Би бас 14 дээр сая нэг юм орхичиж. За 14 дээр нэг Walter Merty нэг юм хэлчихсэн юм аа.
охин нохоо үржүүлэх, топ охин нохоо үржүүлэх бол их амархан. Тийм ээ? Топ охин нохоо үржүүлэхэд амархан. Ягаад гэвэл топ охин нохоо хөтлөөд рингэнд авахад хүмүүс арчаад гоё охин нохоо юм гэж хэлдэг. Харин том сайн супер хэр нохоо үржүүлэхэд маш хэцүү. Супер хэр нохоо үржүүлэх гаргаж ирэх гэдэг маш аим хэцүү байдаг болохоор супер хэр нохоотой хүмүүс найзууд байдаг гэж хэлж байгаа маа гэдэг чинь. Би юу гараад нэг амар successful Монголд амжилтгүй байхдаа их олон найзуудтай байдаг байсан гэж байгаа. Манай гэрт ирээд пи уугаад хоол идээд өдөр ингээд хамт цагийг өнгөрөөдөг байсан. Гэтэ ингээд ойрын эдэн жил бол мад дээр зочлог хүмүүс их багассан. Манай авгаа одоо авгаа гэж одоо Анки ахын Рене гэдэг бах тэр аахгүй юу? Тийм тэр аваа тэр эмэгтэй одоо юу хөшүүн нөгөө нэг одоо ч амьд байгаа шүү дээ. Амьд тийм үү те? Тий одоо байгаа шүү дээ. Нэраа үржлийн газар дээр байна. Хоо тийжээ байж байгаа. Тий. Үржил одоо хийх гох те? Тий. Анкиг нь хуурай эмээ гэдэг чинь шүү дээ. За тэгээд аваа нэг жилд гисэн юм байна. Яасан бэ Валтер чи одоо дахиад хүнтэй ирэлцсэн юм уу? Клуб дээр юу болсон юм бэ? Ожи дээр юу болсон юм бэ чи гээл байгаад игдэг. Гэтэ би хэлдэг гинэ. Үгүй би хинтээ ширэлдэггүй. Би зүгээр л хитрхийн амжилттай. Би хитрхийг хожоод жилдэг гэж байгаа. Одоо болгоор түүнд хоёр л нохооны найз байдаг. Тэгээд хоёр нохооны найз тэгээд бус найзууд маань бүгд нохоонд хамааралгүй. Ер нь тэр нь ч зүгээр юм бэ лээ гэж хэлж илээ. Үүнтэй хаач тийм байдаг юм шүү дээ. Ер нь бол харин нэгээ мууллаа барьлаа гэж хэлдэг. Тэгэл уусаа дэл Германд ч тийм аль 1985 онд ч тийм үү ярьж л байна те. Тэр энэ ертөнц чи өөрөө энэ бас онцлог юм биш. Хамгийн гол нь хүн амбицлж болно, нэгнтэйгээ муудж болно. Улс орныхоо одоо тэр юуг одоо их ашгийг хизээч амбицсантай оруулж болохгүй байхгүй. Миний бодлоор бол тухайн улс Монгол улсын нэр гарах гэж байгаа тохиолдолд бол хизээч тэр амбиц авах хэрэгтэй байхгүй. Тэн дээр бол. За 14 дахь асуулт. 20 гаруй жил үржүүлсэн одоо энэ чи үржүүл хийсэн байгаа шүү дээ 85 он гчин те. Тэгэхээр одоо энэ үед одоо чих олон шүдний асуудлууд хэрэг гардаг вэ? Танай нохоонууд те. Тийм хэрэг гарч яваа гэсэн асуулт байна. Энэ асуултан дээр Валтер их гоё ярьсан л та. Та нарт нэг зүйл хэлмээр санагчлаа гэж хэлж байгаа л да. Бүх үржүүлэгч нар бол жоохон галзуу хүмүүс байдаг гэж. Хэрэг ийм хөрвүүлхэн байсан бол энэ юмыг хийхгүй. Танаас галзуу, би ч галзуу. Бүгдээрээ адилхан. Ийм болохоор би нэг удаа шинцний шугам үүсгийа гэж би нэг хэдхэн жилийн өмнө гэж байгаа. Би хэдхэн жилийн өмнө энэ зүйлийг бодсон. Өөртөө бодоо. За би мэдээж Winraven цэцэг авч явж гин. Би давхар дахиад шинэ цэцний шугам гаргаж ирье. Тэгэхэд бол тэгээд би 6 ийм төлөвлөгөөт нийлэг хийж үтсэн. Тэгэхэд би анх удаа амьдралдаа юу яхараас гэж чих боож хэлсэн. Босхын тулд чих босхын тулд боож хэлсэн. Энэ үнэхээр миний хувьд амар өвдсөн гэж байгаа. Сэтгэлийг минь их өвдгсөн. Шүдэн дээр асуудал гарч ирсэн. Хитрхи урт ийм сонин бүр маш одоо гардгүй алдаанууд гарч эхэлсэн. Тэгээд би бодсон гэж. За боли энэ миний хийх ажил биш юм байна. Би Winraven цэцэг авч явах тавилан дахин юм байна. Би энийг л авч явъя. Би дахиад чи ингэж хийх. Хитрхи ингэж яахгүй. Шунахгүй боли одоо энэ л ингэж болоо юм байна гэж хэлсэн гэж байгаа. Тэгээд энэ нь ажиллаад байхад Канто ба Кванто хоёрын цэцний шугам дээр чихний алдаанууд байдгүй. Ягаад гэвэл ийм жижигхэн чихтэй ба мөгөөс нь их чанга байдаг. Харин би яг мөлцийн цэцний шугамыг оруулж ирэхэд мөөц гэж байгаа шээ. Мөөц гэдэг нохоог оруулж ирэхэд би чихний асуудалтай тулгарч эхэлсэн. Ягаад тэгэхээр мөөц бол үнэхээр супер харагдаг нохоо гэвч ганц асуудал нь гэх юм бол чихний хитрхи сул мөгөөс нь их зөөлхөн байдаг. Энэ нь болохоор мөөцийн ихийн шугамаас модер лайнаас орж ирсэн алдаа гэж хэлж байгаа юм. Тэгэхээр ер нь чих боох дээр бол 4-5 сартай гүлгийг чихэн босоогүй ийм байх бол шууд боох хэрэгтэй. Ягаад тэгэхээр боохгүй ингэ байгаад тахаар цусны эргэлт очихоо болжтой гэж. Одоо энэ дээр яваад энэ дээр ирээд цусны очоод бүтэн юун дээр очих уу? Боосон тохиол бүтэн цусн гэж явж идэг болохоор магадгүй энэ босгоод тусалдаг гэж магадгүй гэж хэлж байгаа юм. Тийм тэгээд ер нь ерөнхийд нь ярихт нь бол чихний асуудалтай охтуудаас бөгөөд нүдний өнгөний асуудалтай нохоонуудаас холуур байсан зүгээр байдаг. Ягаад тэгэхээр энэ бол маш ноцтой асуудлуудын нэг юм тайлбарлахад одоо
жишээ явж ирсэн л та. Энэ асуудлуудыг болохоор нохоо мэдгүй хүнч төрүүлж харддаг юм байна. Чихэн асуудалтай нохоохон бол яг дүү нохоо мэдгүй хүнч хамгийн түрүүнд дагдаг. Нүдний өнгийг ч гэсэн хамгийн түрүүнд дагдаг. Нэг жигшээ өгсөн л дөө. Манай хөрш айлтныг Валтер Мартины хөрш айлтныг аутизмтай гэж ярьдаг л та. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг гэсэн. Тий. Аутизмтай хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг гэсэн. Тэгээд нэг удаа ингээд тэр хүүхдээ нохоо харах дуртай болохоор ингээд би ингээд кинэлдээ дуудаад нохоо ингээд цонхоор хараад ингээд байдаг хүүхэд. Тэгж яах би нэг тэр үед охин нохоо авчирсан. Маш тоо охин нохоо ганц удаа л нүдний өнгөс. Жохон цайвар нүдний хүүхэд байсан. Тэгэхээр тэр хүүхэд харж байгаад Валтер Ной Мартин энэний нүдний өнгө энэний нүд нь яатсан юм бэ? Ингэсэн байж тээ гэд тэр хүүхд тайлбарлах гээд оролдоодсэн гэж байгаа. Тэгээ Валтер нэртэй өөртөө боц гэж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхд одоо 6 настай хүүхд энэ алтааг харж байгаа юм чинь нохоо мэддэг ч мэддэг ч хүн болгоо. Тийм болохоор энэ алтаа бол маш ноцтой алтаа байна. Энэ нохоо байж болохгүй асуудал юм боли болгосон гэж. Тийм ийм нэг дурдсан. Тий. За 17 дугаар асуулт болохоор их сонирхолтой асуулт байсан л да. Би танаас асууя гэж бодож байна. Та. За би тэрийг ярьчих. За ерөөхдөө ойлгосон л доо. Энэ талаар юу гэж ярьсан бэ гэхээр жилдээ хэдэн төрөлт авдаг вэ гэсэн асуулт байсан. Тэгээд ер нь бол Валтер Марти өөрөө бол би жилдээ бол 5-аас 10 төрөлт авдаг. Тэгээд ер нь бол таны бүх нохоо топ биш л бол 10-аас дээш төрөлт авч иж та сайн нохоо гарах боломжтой гэж байгаа. Тэгэхээр юу гэсэн үг одоо? Тэгэхээр ер нь бол магадлалаараа тийм байхгүй юу? Ер нь бол муу нохоонууд ашиглаж байгаа бол олон төрөлт авч иж олон гүйл аван тэндээс сайн төлөв шилж авах гэсэн тийм л утгатай хариулт гэсэн. А хэрвээ охин нохоонууд чинь маш топ байх юм бол цөөхөн нохоотой байж болно гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр зөвхөн охин нохоонууд байна тийм. Ямар үдээ бүр энэ дээр ингэж хошгинж байгаа байхгүй юу? Германд бол тийм амар төлөрхөг охин нохоо ерөөсөө цөөхөн байгаа гэж байгаа байхгүй юу? Тэр үедээ одоо ч тийм шүү дээ. Ер нь топ охин нохоо төлөрхөг тэр нохоо цөөх маш олон жил дунд ингээл ганц нэг харагддаг байхгүй юу? Нийлсэн нохоо болгонтойгоо яадаг. Германд тийм нохоо ерөөсөө 3-4 хүн байгаа гэж байгаа байхгүй юу? Тэгээд тийм нохоонууд бол маш төлөрхөг нохоо зүгээр такстай нийлсэн ч German Shepherd өгөх боломжтой гэж хэлж байгаа байхгүй. Такс гэдэг чинь нэг юм урт өөр өдрийн нохоо шүү дээ. Hot dog-ийн нохоо. Тийм нохоотой нийлсэн ч тэр топ нохоонууд бол өөрөөсөө зүгээр л топ German Shepherd гарах боломжтой гэж байгаа байхгүй. Их гоё ашигч чинь тийм. Тэгж хариулсан байлээ. Энэ надад аягүй гоё. Тэр нь анзаар Валтер Мартиг харизматик хүн байгаа юм. Тэр нь Монголоор одоо юу ч хэлхээс авъя. Тэр нь жоохон нэлээ марзан далтай хүчтэй юуник шоглох дуртай. Тийм хүн байсан. За 18 дугаар асуулт. Одоо ерөөсөө 4 асуултууд чинь тийм байна. 4 биш 5 асуулт байна. За 18 дугаар асуулт. Үржлийн охин нохоо харахтаа чанарыг одоо ямар чанарыг илүү анхаарч хардаг вэ гэсэн асуулт байна. Энэ бас их гоё асуулт байна шүү. Энэ би бараг өөрөө асууя гэж боддог асуулт байна да. Хэрвээ тэр үед байсан бол би л асуухаар асуулт байсан. Тийм, ингэсэн гэж байгаа. Валтер Марти 25 жилийн өмнө намайг үржил хийхээс өмнө нэг Германы үржүүлэгч манай ах гэж байгаа л та. Манай ах надаа нэг маш амар хэрэгтэй хэлсэн гэж байгаа. Валтер, энийг чи өөр санаж яваарай. Үржлийн маш сайн охин нохоо өвчүүн жоохон стандартаас илүү байд юм байна. Гэж надад хэлжсэн гэж байгаа. Одоо би эргүүлээд харахад 25 жилийн турш одоо миний хамгийн сайн топ охтууд бүгдээрээ л ууцсан өвчүүн жоох хитрхи too much, little bit too much гэж байгаа. Жохон л юм том байсан байна гэж байгаа. Энэ их чухал юм байна. Би одоо эргүүлээд Dixie Wonder Winner гэж байгаа. Dixie Wonder Winner дээр гээд зургуудыг харах юм бол тэрийг чи анзаарч харж болно. Жохон ууцсан. За Dixie-ийн зургийг яг одоо энэ авч юм гаргаж харуулж байлаа. Энэ авч яг харуулж тэр нь бичлэгэн дээр шууд оруулж. Магадгүй хитрхи их байсан байна гэж харж болно гэж байгаа. Тэгээ бас би охин нохоо харахтаа том ястай юм уу? Том ястай бас том толгойтой охтуудыг би хувьдаа хардаг гэж байгаа. Үржилд ашигладаг. Яг шоунд ашиглах бол болохгүй. Ягаад бол хүйсийн ялгарл гэсэн зүйл байх хэвээр. Тэгээ би үржилд ашиглагтай тийм үйлчлэг. Тийм нохонууд топ эргүүлгүүд өгөх магадлал байдаг болохоор би одоо топ эргүүлэг хийх чиглэл рүү орж байгаа болохоор тийм нохонууд ойр сонирхдаг. Тэгээд тийм охтууд биш одоо нэг уртлаг биетэй гоё юм үү тийм охтуудыг ямар нохоотой үржүүлвэл хамгийн шилдэг вэ гэхэд одоо зүгээр тайлбархад
ширээ шиг нохотой нийлэх хэрэгтэй гэж байгаа байхгүй. Компакт нэг юм нэг уртлаг биш. Ийм ингээд тогтсон яг юу гэж наач одоо монголоор яг юу гэх компакт гэж байгаа. Ширээ шиг нохоо төвчүүлэх хэрэгтэй гэж байгаа. Яс яга битэй булчин сайтай булчин ялгарсан ийм нохоотой хөгжүүлэх юм бол топ нохоо топ хөлөг гаргаж чаднаа гэж хэлж байгаа. Тэгээд бас нэг юм дээр болохоор Walter Merty маш ихтэй юм болохоор цусны шугам индибитингээс илүү тип хамгийн чухал шүү. Типийг хөөсдөө шүү. Чи ихлээр ямар типийн дуртайгаа сонгох хэрэгтэй. Тэгээ типийг хөөж үржил хийх бас маш зүгээр шүү гэж хамгийн сайн ер нь типийг чухал шүү гэж. Байнх нэг асуул ер нь 3 4 цагийн турш тэрийг голчлон ингээд хэлэх гэж оролдоод байсан. Тэгээд нэг зүрх зүг нь болохоор зүрдэлж байгаа нь болохоор жишээлбэл Герман пивийг Америк пив, Англи пив хоёрыг бүгдийг холих юм бол адилхан пив шиг харагдана гэж байгаа. Шууд Pepsi оруулж ирэх юм бол тэр бол пив шиг харагдах. Тэрнтэй адилхан тип яг иймэрхүү байх хэвээр. Ингээд энтэй их зүрд юм байлээ. Тий. Тэгээ бас нэг хэлж байгаа шүүгчээ байх сонсч гэж байгаа. Шүүгч магадгүй миний дүржүүлсэн тип шүүгчд таалагдвал би нэгт орж магадгүй. Тэгээ шүүгчээ байх сонсч гэсэн тиймэрхүү жижиг сайжиг тийм юм унгааж ил. За, маш гоё асуулт байлаа. Гоё хариултсан байна. За 19 дэх асуулт. Хамгийн сайн характертай нохоо буюу ажлын чиглэлийн IGP тий. Тэр шалгалт маш өндөр оноотой ийм нохоог хамгийн сайн антомтой нохоотой шууд нийлүүлэл топ нохоо гарах уу гэсэн байна. Энд дээр юу ширсэн бэ? Энд дээр Walter Merty инээс л тий. Яагаад ч тийм боломж байхгүй үгүй гэдэг. Энэ болонгүй гэж байгаа. Тэгээд шууд зүр хэлсэн л да. Чи Miss America гэдэг одоо Miss хүн гэхдээ галтгоонд хоол игээд өдөржин суудгүй, гэрээ байг цэвэрлээд суудгүй. Үгүй л ахгүй. Тийм болохоор энэтэй яг төстөө яг нохон дээр нь адилхан гэж байгаа. IGP шоу лайн 2 бол 2 өөр програм. Гэхдээ энэ бол бие биентэйгээ байнга зогтчих хэрэгтэй гэж байгаа. Нэг нэгнүүгээр оршихгүй гэж байгаа. IGP шоу тусалж байхдаа IGP ивүүлээ шоу тусалж явах хэрэгтэй. Ийм тогтолцоотой юугаар явдаг болохоор маш чухал. IGP-ийн тул дээр би ганц л юм дээр жоохон сэтгэл дундуур байдаг. Тэр нь юу гэхээр IGP-ийн нэг ийм дасгал байдаг да. Одоо ингээд зэрэгцэж явж байгаа шиг юм ингээд савангууд нохоо юм obstacle дээр хараагаад тийм мандагаар хаалтан дээр хараагаад юм UCV гэдэг эргэж хараад бусч хараагаад эзнийхээ юу нэ UCV гэдэг одоо нөгөө UCV гэдэг нэг юмыг очоод хазаад авчрах нэг юм гантил шиг юм байна шүү дээ. Яг тим дээр болох би их дургу гэж байгаа. Ягаад тэгэхээр нохоо тим юм дээр хараагаад одоо юу удаасан бичлэг үзэх юм бол нохоо буухтаа энэ 70 бүр хитрхи хойш явдаг. Энэ гэхээр 70 70 firm байдгүй. Тэгээд 70 ингээд эвдээд идэг гэж байна. Энд дээр л би ганц нэг өөлөх юм бол энэ. Тэгээд тэрнээсээ илүү IGP бол маш байх хэрэгтэй зүйлээ гэж хэлчихсэн. Сургалт. За тэгээд яг нэг жишээлчд ажлын ухаанч. Тэр сургалт зайлшгүй байх багтаа. За 21 дугаар асуулт. Ер нь хоо жилд хэдэн нийлэг хийдэг вэ? Лимит байдаг уу? Лимитээ хэрвээ давхаар байвал яадаг вэ гэсэн асуулт байна. Жилд хэдэн нийлэг? Германд л асууж байгаа юм л да. Германы стандартыг л Америк асуугаад байгаа юм л да. Тий. За SV одоогоор бол 1985 онд нэг ер нь хоо жилдээ зархан л нийлэг хийдэг. Бага байсан биш. Бага байсан юм бэл. Одоогийн шиг ер биш. 80 60 байсан юм билээ. Тэгээд энэ нь болохоор нэг эргэж нийлж байгаа нийлгүүд бол татны нийлгүүдийг оруулж тооцно бас. Яг нохоо нийлсэн бүх юмыг тооцоолж 60 дотор байх хэвээр. 60-аас хэрвээ дээш хитрэх юм бол SV шууд залгадаг гэж байгаа. 60-аас давсан нийлэг бүртээ чи 300 Deutsche Mark төлөх хэрэгтэй байдаг. Хэрвээ нэг хүн энийг хитрхи их удаа давтах юм бол магадгүй 90 нохооных нь өмчлөлийн эрхийг аваад тэгээд тэр үний одоо дан өгч магадгүй гэж яг. Одоогоор ийм асуудал бол гүйсээгүй байгаа. Тийм тэгдэг гэж байгаа. Яагаад ингэдэг вэ гэхээр Герман улс нохоо гэдэг бол хүний гараар гаргаж авсан селекц гаргаж авсан үйлдвэр явсаар хагаад ганц нохоон дээр очдог болохоор хэрвээ нэг нохоо хитрхийг одоо нийлээд эхлэх юм бол буцаад энэ үйлдвэр үгүй болох, устж үгүй болох
юу үүсэж байгаа байхгүй юу. Тийм бол айл болох германчууд нийлгүүдээ ингэж тараан байрлуулах. Өөр нохоонуудыг сонгооч гэсэн тийм бодлого хэрэгжүүлдэг юм билээ. Олон төсний чухал тус тусны авч явал тий. Үйлдвэр оршин тогтнох гол үндэс нь байгаа шүү тий. За сүүлийн асуулт яг илүү энэ дээр энэ бичлэгэн дээр ерөнхийд нь одоо ямар сонирхолтой зүйл ярив тий. Тэрийг чиг нэгтгээд тэгээ ойлоод дуусгая. 22 дугаар асуулт ерөнхийдөө инээдтэй ч юм уу тий. Хөгжилтэй эсвэл сонирхолтой босын өөрийнх нь тохиолсон түүх ч юм уу тийм байвал тий тэрийг ярьчих тэр бас. Walter Merton 20 жил ер нь бол үргэлжлүүлсэн. 85 онд шүү дээ. 85 онд гэж дахиад цаашаа 90 он үргэлжлүүлсэн. Нийт 30 жил үргэлжлүүлсэн түүх нь бол. Тэгээд энэ олон жил үргэлжлэхэд бол маш олон саад бэрхшээлд туулсан баг. Тэгээд нэг түүх ярьжсэн юм аа хинээдтэй түүх. Яг ямар асуултан дээр дагаж орж ирсэнээс авахгүй. Гэтэ нэг удаа юу үржүүлсэн талаар нээж чиг үржүүлэг өөр нохоо үржүүлсэн талаар ярьсан л да. Тэгэхээр энэ дээр болохоор охин нохооны ороо орцсон. Германд 11 сар. Германд 11 сард ер нь 5 мав гээл харанхуй болчт юм шиг байлээ. Өвөл бол тийм юм. Тий. Их таранхуй болдог. Тэгээд оройн нийлэг хийх гээд нийлэх нохоотойгоо очоод нийлүүлчихэд хичээд нийлсээр дараа бүгд оройн хоол идъя гэд. Оройн хоол идээд яа игээд нохоогоо тэр үнд нөгөөд охин нохоогоо өөрөнд ичих гээд нөгөө нь нохоог төлж аваад өөрөнд нэгээд тэгээ хоол ундаа идчихэд ресторанынхаа мөнгийг төлөөд нийлхнийхээ мөнгийг төлчөөд тэгээд явсан гэж. 2 сарын дараа 63 хоногийн дараа нохоон төрлөө. Гөлөөдөн төрлөө, 4 гөлөө төрлөө. 3 хавхар гөлөө төрсөн гэж. Хавхар гөлөө төрөөд гайхсан гэж. Конто дээр имбрид лөө хиндэж үлээ нэг нохоон дээр имбрид ихт улаан хүрэн нохоон дээр имбрид ихт хар нохоо гарна гэж байдаг. Тэгээд удмын бичгээс судлаад үзсэн чинь 5 дугаар үе дээр нэг хар нохоо хэсгэж байгаа. Тэгээд гайхсаж байгаа. Ямар амар энэ бол нэр үнэхээр нэр амар зүйлгэн 5 дугаар үеэс ингэ шууд ингэ алхасаж татаж орж ирдэг. Энэ амар гээдэх сайтын нохоо юм бол юу юм бол гээл. Тэгээд за ямар ч гэсэн winner нохоо би улаан нохоо үржүүлдэг. Миний типийн нохоо биш зарыг гээд 4 гөлөө дөрүүлийг нь зарсан гэж. 3 налтаар нэг нь юу байсан? Халтруулаа. Тэгээд зар усны дараа сарын дараа сар ахсны дараа авсан үнэ ярьж байгаа юм нэ. Байна уу мистер Walter Merton би таны гөлийг авсан юм аа. Танд би өнөөдөр танахаар дайраад гөлгөө үзүүлж болох уу гэд Walter тэлгүй яг өрөөд ирж гэлээ. Эрэхт нь машинаас нөгөөд ч юм уу машинаас ингэ нохоогоо буулгахад ийм сахалтай нохоо байсан гинэ. Хамар дээр үстэй. Тэгсэн тэр хүн чи надаа Walter Merton чи юу ямар нохоо надад өгсөн юм бэ? Энд чинь ямар үйлдвэр гэдэг лээ? Нөгөө нэг Германд биш. Schnauzer биш дээ наачаа гэдэг. Чи Walter Merton толгоо өрсөж юу болчихоо. Тийм байгаа скүүдээ гээд. Аль хоёлоо манай ах дээр очие гээд. Ах дээр очингууд ахтаа үзүүлээгээд ахгаа залгасан гэж. Ахаа гараад ирээ. Тэгээ гараад ирээд ахт ах нь инээж эхэлж. Наач Schnauzer байна уу? Наач яагаад ч нэрс биш гэдэг. Тэгсэн чинь нөгөө нуурлаа. Та яагаад нэгэд би энд чи хоол өгч би мөнгөөр удаж авсан. Та яагаад нэгэд байгаа юм гээд. Тэгээ Walter Merton тэр хүнд нь хит 4000 хэдэн зуун дойч марк өгсөн гэж байгаа. Нилээ их өгсөн. Яа тэгэхээр чинь нохооны хоолны мөнгө, вакцины мөнгө орчихно. Тэгэд ямар ч сан тэгээд бүх гөлгүүдэд дараа нэгүүлж авч сардлын нөхөд тэгээд удмын бичгийг татаж авсан гэж байгаа. Дараа нь тэр Walter Merton уурлаад тэр юунд дээр очсон. Нийлс 90 нохоонд орчод. Чи миний нохоо өөрөнд нэг гэсэн яасан бэ гэсэн нөгөөд юу яриад байгаа юм бэ? Би тийм ямар ч тийм мэгээгүй. Тэгээд би бинтэйгээ муудалцаад. Тэгээд нохоотой нийлсэн байсан. Тэгээ өөр нохоотой нийлсэн байж тээ. Чи яаж байгаа юм бэ гэд. Тэгэхээр Walter би тийм нохоо чийл асуудалтай байсан байна гэд би бинтэйгээ. Дараа нь 2 сарын дараа хавар бидний хажуугаар ингээд яваад тэмцээж өгөхөд өглөө явж исэн чи нэг том хаш наасар зам гараал тэр өглөө гадаа орсон гэж. Тэгэхээр би их нэртэй хэлсэн гэж. Наадах чи маа нохоо эцэг байна хэлсэн гэж. Нэг иймэрхүү юм болж исэн түүх байт юм байлээ. За баярлалаа мянга та өнөөдөр бид хоёроос нэлээд удаан сууж ярилцлаа. Өстой гоё ярилцлага орчуулад ингээд зөндөө хөдөлмөр гаргаад ингээд хийсэн. Маш баярлалаа. За энэ нэвтрүүлэгч багт одоо энэ ярилцлагын бичлэгийг одоо ингээд үзсэн та нарт юм удаан хугацаанд үзсэн та нарт бас баярлалаа. За Монголын герман нохоо салбарт одоо цаашдаа маш гоё ирээдүйтэй ийм гоё залуучууд 2-3 хэлтэй залуучууд надад одоо бидний одоо дунд байна. Тэгэхээр энэ залуучууд ирээдүйг авч явна гэж бодохоор бидний одоо сэтгэлд миний сэтгэлд бол маш сайхан байна.
Тэгээд ямар ч байсан маш их баярлалаа. Юуг одоо энэ нэвтрүүлэг бичлэгийг одоо үтсэн та нарт бас баярлалаа. Биднийг дэмжиж бас манай суугийг бас дагаарай. За тэгээд комент үлдээгээрэй. За ингээд баяртай.